За, юу болж ирээ? Юм юм ихээ да, одоо тэгэл Тусландаа гараад. Тэгээ та. Эй. Энэ унгаач ходч. Дараа. Модон доор. Наад модон. Ааш явах юм. За. Яваа, яваа. За, ингээд ажил хөдөлмөр ч одоо ундарж эхлэх гэж байна даа. Эй. Миний охин дээр тоглолцсон. За, яаж тоглож байна, Амин заяа? Хоол хийж байна. За, хэнд ямар хоол хийгээд байгаа юм? Аа? За, ямар хоол хийж байгаа? Бууз юм уу? Юу юм? Било. Бялуу. Оо. Юунтай бялуу? Элстэй бялуу юм уу? Юутай бялуу юм? Наашаараа хэлээч. Жимстэй бялуу. А, жимснүүд нь аль нэ? Хаана энэ. Энэ аа, өөр жимс. А? Өөр жимс хаана? Энэ гүдэлтэн банана, энэ нөгөө юу? Алим. Энэ одоо ямар технологи? Монгол технологи үгүй юу? Ээж. Хуучны монгол арга уу? Юу хэрэглэсэн энд ээж? Энд одоо давс хийсэн, цагаан давс. За. А тосон нэрлэг боок хийсэн, өсөө юм хийгээд. Өшөө. Уул нь шар устай бол. Ус мус хийхгүй тий? Устай. Аа, ус Ус хийсэн шүү дээ. Усаа хийж ээж л юм хийж. Тавьж байгаа. Тэгээ хэд орчим хугацаа хийх үү? Нэг сар мар байх уу? Тэр 20 хоног энэ том бодын арьс чинь бас болоогүй шүү. Тийм, 20 орчим хоног. бол тэгээд дараа яа тий. Энийг одоо үсийг илжлэхээс өмнө авна. Тэгээд янзын гоё тэнийдэлж байгаа бол нь яг элдвэр хөрсөн мөрсөн нэмгэлмээр байна. Өргөөндөө дэвсэх гээд байгаа шүү дээ хоол нь. Зөв. Энэ ингээ бугын арьс шиг гоё өнгөтэй байхгүй юу? Өнгөнөө. Тий, бууга хандаг арьс. За, одоо цуслан дээр гарахаар болж байна даа ээж. Өнөөдрөөс эхлээ байрлая та. Гараад одоо юм уу? Юмаа хий, одоо энэ хоог нь те одоо яаж энэ хогоо цэвэрлэх миний сэтгэл амар. Тийм, цэвэрлэгээ тэ, цэмцийлгэх ажил бай. Нүүрээ угаасангүй хүн шиг л болоо шүү дээ. Барилга байгууламж гээл одоо. Юм бүтээн байгуулалтын ажлууд одоо яг эхлэх гэж байна ээж. Одоо цементээ татна. За, ус юунууд мод материалаа татна, блокоо татна. Одоо энэ наа усан сан чинь одоо ийм байгаа байхгүй ээж. Одоо энэ чулуунууд баймааргүй юм. Энэ хүүхдүүд ингээд Тийм, чулуу хийгээд энэ чулуун мул ер нь баймааргүй юм. Хүүхд жоог хүүхдүүд чинь ингээд чулуу хийгээд байгаа юм. Тэгээд одоо энэ жил одоо энийг ноднин уржнан хийсэн байхгүй. Яг хөө юм чинь баг багаар сайжирдаг. Одоо энэ жил наадах чинь одоо ингээд бүр ингээд усны хаялга буюу одоо сайхан цэвэрлэгээний системтэй болгоно гэж. Тэнгууд үргэлж ингээд сэлгэж усан сэлгэж байхаар ийм бохирдолд үүсэхгүйгээр тийм болгох гээд одоо энэ газар мазраа ийшээ ингээд жоохон сэтлээд а усууд энэ хараа голоос авна, одоо ус аваад ирье. Ийш хийч. За, явъя. Хоёлаа ийшээ. Үхрийн нүд ургаж байна. Хөөрхөн соёолцсон байна, харж байна хараа. Одоо удахгүй гарах нэ. За, одоо цэвэрлэгээний ажил их ажил эхэлсэн байна манайхаа. За, одоо ингээ сайхан илжирсэн өнжсөн өвснүүдээ бүгдийг сайхан цэвэрлж янзалж байна. Яа, юу байна? За, энийг хийгээд асаахан затраад яах вэ? Зарим нэг том том нь шууд зулгаагаад авчих. За, ингээд. Тэгээ ингээ бүгдийг сайхан цэвэрлээд гоо шинэ урга өвс ургахад бэлдэнэ дээ. За, миний хөө. Тийш наац. За. За, болсон. Аа, зөв. Ай. За, гадаа наашараад янз юм байна да манайхаа. За, ингээ өнөөдөр цуслан дээр гараад ерөнхийдөө цуслангийнхаа бүтээн байгуулалтын ажил руу орж байна. За, хажуугаар нь мэдээж өвчүү толгой сүүлээ хуухлан мөн сайхан таван цул гиз гүзээгээ гаргана.. Тэгээд нэг тиймэрхүү ажлуудаа бас амжуулаад хийгээд явнаа. За ээж тэнд бас зүгээр. Харж байна тэр эмээ тэнд тоо шороогоо шүүрдээд бас хөдөлгөөнтэй, хамгийн гол нь зан цэвэр агаарт өөрийнхөө тааваар хөдөлж гинэ гэдэг чинь бас их зүгээр юм байгаа шүү дээ. Тэгэхгүй тэгэл байранд дөрвөн хананы дунд тэгэл ингээл хөдөлгөөнгүй суугаа байдалтай тэгэл байгаад байна гэдэг бол одоо хөгшин настай хүн, ер нь хүүхдэд, залуучууд бид нарт ер нь бол тун зохимжгүй юм байгаа шүү дээ. Гадаа цэвэр агаарт өөрийнхөө тааваараа хөдөлгөөн хийж гинэ гэдэг бол хамгийн сайхан эрүүл оршихыг ухагдахуун юм байгаа юм. Тэр харж байна эмээ тэр зугуухан тэгэл хогооныг шүүрдээл асгаа шуудаалал хаяа сайхан сүүдэртэй суугаал цайгаа уугаал тэгэл байж гин. За би болохоор өвчүү толгоос сүүлнүүдээ хуухалж байна, бэлдэж байна. Тэгээд гадуур дотор явж байна. Энд нэг сая нэг хам цангаад нэг сайхан хар цай залгилах гээд гараад ирлээ. Ажлынхаа дундуур зогсоочоод. За охин бас сайхан тоглож байна. За хүүхдүүд ч гэсэн ингээд цэвэр агаарт тоглож наадна гэдэг бол бас их сайхан. Эрүүл одоо Монгол газар нутгийнхаа ингээд шороогоор тоглож гин гэдэг бол сайхан витамин эрүүл өсөх нэг хэлбэр шүү дээ манайхаа. Бид нар хуучин цагт бол энэ шороогоороо мод чулуугаараа л тоглодог байсан. Бүр дээр үеийн хөгшчүүл бол ерөөсөө чулуу наадгаатай те чулуугаар айл гэрдэн те сайхан юм уу чулуу таалцсан гэл тиймэрхүү тоглоом тоглодог. Бидний үед бол чулуу шидэлцдэг байлаа аюултай. Тэр бол бас жоохон аюултай байсан те. Чулуу нэгэн лугаа ямар аймар юм те шууд нэгэн лугаа чулуу шиддэг. Тэгээ нуугдаж мугдал чулуунаас нь нуугдал байлддаг. Тэр бол бас нэлээ эрсдэлтэй л байж. Тэгтэл толгой молгоондоо дов болтноо оногдчихвол гайгүй мажичихгүй л яваад идэг байсан. Тэгээ сүүлдээ бол сайхан шавраараа тоглоно. За одооны хүүхдүүд бол юугаар тоглож байна? Компьютер утсаар их тоглож байна уу? Компьютераар их тоглож байна, утсаар их тоглож байна, нүд нь их муудаж байна. Гадуур дотор тоглохгүй болохоор те. Тэгэл яас яас юм нөхөн. Гар мар юм болцоо. За манайх одоо сайхан зусландаа гарч цаг агаар сайхан болж байна өө. Одоо гараа яах юм бэ? Одоо гараа голоос очвол сайхан угаана шүү дээ. Нөхөө. Нааруулаа шүү дээ. Нэг түмтэн бариад. Нэш нэш аав та. Та аав та талын өгч. Аа хүнд юм. Аа.